Энийн чанар муу сул байгаа нь өөрөө иргэдэг эмнэлэгт хэвтэж эмчилүүлэх хүслийг илүү бас болгож байгаа нэг том шалтгаан. Тийм ээ. Тийм учраас бид анхан шатны тусламж үйлчилгээний эмч нарын чадварыг сайжруулах, доктортой ажилладаг болох тэр бүтц зохион байгуулалтыг яаралтай хийх хэрэгтэй байна. Өрх сумын эмнэлэгт иргэдэд илүү сайн өвчнөөс нь сэргийлд өвчнийг дайнжуулахгүй байлгах, нөгөө ханиад томоогийн вирусын өвчнийг бактерийн халдвартай нийлүүлэхгүй байх. Энэ арга хэмжээг сайн эмтэй хийж тэгээд өвчтнүүдийг одоо эмнэлэгт олноор хөвтүүлдэггүй байх энэ бодлого бол өөрөө их чухал аа. Тийм учраас иммун чанар дээр энэ дээр анхаарах хэрэгтэй. Энэ тогтцоогоо хизээ өөрчлөх юм бэ? Бид яаж сайн өрхийн эмнэлгүүтэй болох юм бэ? Санхүүжилтийн хоёр дахин нэмсэн. Иргэд баярлаа гэж хэлсэн. Иммийн үн чанартай холбоотой асуудал бол төр нэл анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Би бол 90 оноос хойш 30 жил энэ иммийн ханган нийлүүлэлтийн үйлчилгээ зөвхөн хувь хөвчлөл бол өөрчлөж байгаа юм шиг. Энэ бол энэ үндэсний аюулгүй байдлаа шууд холбоотой асуудал. Онцгой стратегийн бүтээгдэхүүн. Тэр утгаараа төрийн бас одоо зохицуулалт, хяналт, шалгалт за нөгөө талдаа төрийн дэмжлэг ч бас хэрэгтэй гэж бодож байгаа. Бид нэмэг үйлчлэхэд энэ шатхан төш одоо ханган нийлүүлдэг аж ахуйн нэгжүүдэд улаан бодод харьяалдаг аж ахуйн нэгжүүдэд асар хэмжээний хөнгөлт дэмжлэг үзүүлдэг. Маш одоо баг хүйтэн санхүүгийн хөөсөр өгдөг. Гайл татвар өнгөлт үзүүлдэг. Гисэн атлын стратегийн гол одоо бүтээгдэхүүн болсон эмэн дээр болоо эмийн ханган нийлүүлэлтийн ерөөсөө ийм одоо төрийн оролцоо дэмжлэг гэж одоо байхгүй юм байна лээ. Тийм учраас бол хуулийг нь одоо өөрчлөлт оруулна, хаврын чуулганд оруулна. Эндээс нэг зүйлийг ажиглаж байна. Бид бас ковид цар тахалтай өнгөрсөн 2 жилийн хугацаанд бол дандаа л одоо эмнэлгийн тосломж руугаа эрүүл мэндийн яам нь өөрөө орцсон. Эрүүл мэндийн яам нь өөрөө эмнэлэг шиг ажилладаг байсан бол одоо чин зөрг сайд илүү бодлого ярьж, хууль эрх зүйн шинжилгээг ярьж байгаад бас их баяртай байна. Ер нь бол эрүүл мэндийн яам өөрөө бодлого төлөвлөлт ирээдүйн өвчлөлийг бид ард иргэдэд яаж чанартай урт удаан наслуулах уу гэдэг дээр бодлого оролдуулж, хууль эрх зүйн зохицуулалтаараа хийж явах ёстой. За үүний хүрээнд бол одоо хамгийн чухал зүйл бол одоо их хурлаас бид эрх зүйн шинжилгээг хийх ажлын хэсэг зандашдаг даргын тушаалаар байгуулагдаад энэ хүрээнд бас нэлээдгүй ажлыг эрүүл мэндийн яамтай хамтраад бас хийсэн, ууршлуулсан. Энэ хүрээнд одоо ерөөсөөр эрүүл мэндийн салбарын хамгийн гол зэвсэг болсон. Амчин хүнд бол буу байдагтай адилхан эмч хүний одоо хамгийн гол зэвсэг бол энэ эмнэлгийн хэрэгсэл. Тэр энэ эмнэлгийн хэрэгслийн чанарын асуудлыг нэг номерт тавьж үүний одоо монопол, олигополи тогтолцоог арилгаж, үнийг зохицуулдаг, үнийг хямдруулдаг, чанарыг дээш нь тавьдаг энэ тогтолцоогоо бий болгох 10 гаруй арга байгаа. Тэгэхээр энэ болгоныг одоо энэ хуулиндаа оруулж бид чанартай эмийг иргэдэд өгөх энэ бодлого дээр санал нэг байгаад баяртай байна. За эмийн асуудалтай холбоотой асуудал бас нэлээд яригдж байгаа. Би шатар сайттай хамтраад ажлын хэсэг гаргасан. Шотор хөрсөлтөө хэрэгжүүлэхийн төлөө газар манай яам эмийн одоо агентлаг хамтраад өнгөрсөн 7 хоногоос улсын хэмжээгээр нэлээд өрн хүрээтэй шалгалт одоо оруулж байгаа. Ийм анган нэлтийн байгууллагууд дээр эн дээр одоо монопол байна уу? Зохион дээр одоо үн өсөж гэнэ үү? Чанарын одоо асуудал одоо ямар одоо байдалтай байна уу гэдэг ингээд нэлийн одоо асуудлууд бол гархвалоо гэж бодож байна. Хатуу зохицуулалттай орнуудаас бол манайх авч байгаа эмийн хангалт нийлүүлэлт бас сүүлүүд бас яхан буурах хандлагатай байгаа юм байлээ. Одоо бол импортоор авч байгаа эмийн баг 62 орчим хувийг нь хатуу зохицуулалт орнуудаас авч ийн гэсэн юм судалгаа бол байна. За үлдэж байгаа хувийн 100 өнгөд одоо Азийн одоо орнуудаас одоо авч байгаа ийм одоо эзэлж байгаа ийм одоо асуудлууд байгаа. Энэ бол бас тэр эмийн одоо чанарт бас нэлээд нөлөөж байгаа болов уу гэсэн ийм асуудлууд бий. Тийм учраас бол эмийн хуулийг одоо видасын хууль одоо яаралд оруулж ирж бас шийдвэрт одоо өөрчлөлт оруулна. За эмийн одоо асуудалтай холбоотой асуудлаар бас бид нар татварын инки газар, гайлийн инки газартай бас хамтарч нэлийн санхүүгийн тайлангийн байдал ий баримтн дээр нь тулгуурлаад эмийн одоо үн аль одоо шатандаа илүү их одоо өсөж гэнэ гэдгээр бас судалгаауд нэлийг хийж бол нэлийг наривчилж бол ажиллаж байгаа. Тийм учраас бол эрэг 7 хоногт бол байнгын хооронд бас энийг нэлийг дэлгэрэнгүй одоо ярина. Анхан шатны тусламж үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагууд буюу сум өрхийн эмнэлгийн эмчлэр доктортой ажиллах нь өөрөө хамгийн чухал юм. Зарим усуд буруу ойлгох шиг байна. Анхан шатны эмнэлэг дээр дадлаг дурслах хийж байгаа хүмүүстэйг авч ажилуулна гэдэг. Үгүй. Энэ хаалга барьч нар хамгийн дурслахтай усууд тэнд байж ээж энэ өвчин зөөр яриад ирсэн хүний зөв чиглүүл зөв оншилж эрт үед нь нэмчилчдэг өвчнийг дамжруулахгүй байх тэр арга чаргыг хийж чаддаг дурслахтай усуудыг ажилуулахын тулд бид
Усын их хурлаас санхүүжилтийн хоёр дахин нэмээд өгсөн. Яагаад ард иргэд баярлаа? Сэтгэл хангалуун биш байгаа юм гэхлээр тогтолцооч өөр болохгүй байна. Аа, чин зөрөг сайда. Энэ нөхрөлийн тогтолцоог илүү чанартай, илүү нээлттэй, илүү мэрэгжлийн болох тал дээр энэ эрүүл мэндийн хуулинда одоо яаралтай өөрчлөлт оруулж өгч анхан шатны тусламж үйлчилгээг иргэдэд ээлтэй, иргэд анхан шатны тусламж үйлчилгээний итгэдэг болох ёстой байхгүй юу? Итгэхгүй байгаа учраас энэ очир аймгаа даваад дүүргээ даваад лавлагаа шатлын эмгүүдээр хурж ирчээд байна. Гурав дахь хэлсэн санаа бол ер нь бол эрүүл мэндийн яам тендер зарладаг, тонод хөөрөмж авдаг яам бишээ. Энийг одоо болёо. Бид иргэцэн шинжлэх санхүүжилтийн тогтолцоо, нэг худалдаа авалтын тогтолцоогоор ямар асуудал шийдсэн гэхлээр хоёрын болон улсын статустай эмгүүд хинд ямар үйлчилгээ үзүүлж байгааг хамаарах ялагдахгүйгээр иргэн болгоныг эмчилдэг ийм тогтолцоог хийх зорилготой хууль баталсан. Тэгэхээр энэ тогтолцоог зөв байлгахын тулд өртгөө бид зөв тооцох ёстой. Өртгөө зөв тооцох ёстой. Аймгийн дүүргийн эмгүүдийг хүчтэй байлгахын тулд тэнд тусламж үзүүлж байгаа хамгийн их үзүүлж байгаа тусламжийнхаа тарифыг нэмчихэл та. Үндэсний зөвлөлдөөр техникийн хорогоо ажилуулаа. За одоо чин зөрөг сай та өөрөө эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлөө удирдах жагаа. Одоо ингээд энэ дээр бол бүр гол санаа бол бид яагаад монголчуудаа гадаад явуулахгүй гэж зориод байгаа. Монголын эдийн засгийг мөнгөийг гадаашаа урсахгүй гэж зориод том зорилгоо биелүүлж чадчихээн. Амжилт нь хүрсэн. Одоо тэгвэл аймгийн иргэдээ Улаанбаатар руу явуулдгүй байх том зорилгоо биелүүлэхийн төлөө бүгдээрээ чармааж ажиллая. Энэ дээр бодлого, үн тариф, инфляци тооцсон тариф чухлаа. Тийм учраас их хурлын гишүүд бидний таны бид бүгдийн хамтын ажил бол эрүүл мэндийн салбарын төсвийг нэмэгдүүлэх, бодтой болгох, өртгийн жинг бодтой тооцдог болох, инфляцтай уялдуулдаг болох нь өөрөө чухал юм. Дараагийн хэлсэн санаа бол эрт илрүүлгийн асуудал байна. Оновчгүй эрт илрүүлэг өөрөө өвчнийг хүний амь насыг авч одож байгаа олон уухан өвчнүүдийг эрт илрүүлж чадахгүй байна. 840-д мянган хүн илрүүлсэн үзлэгт орсон үүнээс бид хичнээн хүний яг өөхөх аюулаас аварч чадваа гэдэг тоо өөрөө их чухал. Тийм учраас харамч хүн 10 дахин төлнө гэдэгчлэн бид зөв тооцоо тавиад, зөв өртгийг тавиад ингээд яах юм бол хоёрын болон улсын эмгүүд эрт илрүүлгэд хийх сонирхол төрнө. Түүний гүйцэтгэлээр санхүүжилтийн нөгөөд олон олон хүмүүсийн амь насыг авч одож байгаа муухан өвчнүүдийг эрт оншилж чадах болох юм аа. За ингээд та бүгдэд анхаарал тавьсанд баярлалаа. Эрүүл мэндийн салбар хөгжид ойрхон байгаа.